За шинээр ерөнхий зайд 32 ерөнхий томилогдож байгаа Алуусын намсрын Оюу Эрдэнэ баяр хүргэж ажил нь амжилт хүсье. За хэд хэд асуудал тавих гэж бодож байна. Энэ чухны хувьд ковидын байдлаа холбоотой хэдэн асуудал тавья. Ковид одоо дотоод талчлаа, байдал хүндэрлээ, орон нутгад талчлаа. Одоо хүртэл манайх ковидын одоо мутац орсон ямар хэлбэр бэ гэдгийг тогтоож чадаагүй байгаа. Вакцин жуултаа хийгээгүй. Нөгөө талаар сая өчтөр ховдод одоо ковид гарлаа гэхэд өнөөдөр тусгай өргөн өнгөсөр хот руу зөөж гэн. Орон нутгад дэмжлэх боломжгүй гэж байна. Жил одоо бэлтлээ хийсэн тэгсэн мөртлөө орон нутгаас нааш илүү зардал гаргаад хот руу тэвэрлж гэн. Энэ асуудлаар та ямар байр суурь тавих уу, яаж ажиллах уу? Нөгөө талаар мэрэгжлийн сайдыг авч үлдэх үү? Сойлох юм уу, тэртлийн асууя. За багш эмчнэрийн цалин нэмэх үү та? Одоо хамгийн их цалингийн зэлтэй эмнэлгийн ажилчид багш нар байгаа. Цалингийн нэмэх үү? Цалингийн доод хэмжээ 2 сая 500 хөрөх үү? За нөгөө талаар манай аймгаас онцлог л да Туваа сургууль, Казах сургууль байгаа. Эднэрийн хос хөлний сургуультын асуудал дээр ямар бодлого баримтлж ажиллах вэ? Энэ тал асууя. Оюу Эрдэнэ сайд асуулт оруулна. Бэйсийн гишүүний асуулт оруулна. За гишүүний асуултанд хариулъя. За энэ цар тахлуул зөвхөн бас Монголд тулгамдж байгаа асуудал биш ээ. Дэлхийн 2 дугаар дайнаас хойш 2 сая гаруй хүний амьнасыг авт отсон одоо ийм том цар тахалтай хүн төрөлхтөн дэлхийн эдийн засаг, дэлхийн засгийн газрууд бүгд л нүүр тулж байгаа. 2009 оны дэлхийн санхүүгийн хямралаас 3 дахин хүндрэлтэй байна гэсэн одоо тооцоол гарч байгаа юм билээ. За Монгол улс 10 сарын хугацаанд дотооддоо алдалгүй барьж чадсан. За гэтээ энэ зовлон бас биднийг бол тойрсонгүй. Бидний хувьд нэн тэргуунд хүн амаа вакцинжуулах асуудлыг авч үзэх болно. За вакцинтай холбоотой ажлыг гараад явж байгаа. Энэ дээр манай Хүрлбаатар сайд бас их сайн ажилласан, эрүүл мэндийн сайд бас сайн ажилласан. Үндсэндээ бид нар ойрын хугацаанд одоо вакцинжуулах ажлыг зохион байгуулах ийм боломжтой талаар хариу авцсан байж байгаа. Тийм учраас нэн тэргуунд бид нар хүн амаа вакцинжуулна. За вакцинжуултын ажлыг шуурхаад зохион байгуулах хугацаагаар цар тахлын энэ хүндрэлээс эдийн засгийн аврах ийм одоо боломж бүрдэнэ гэж одоо бидний хувьд бол үзэж байгаа. За таны хэлдэг үнэн үнэхээр бас амаргүй одоо ийм зүйлд эдийн засаг орж байгаа. За энэ дээр ч гэсэн бид нар томоохон алхмуудыг бол хийнэ. Ер нь цар тахалтай холбоотой засгийн газар бол нэн тэргүүний зорилт гэж үзээд үүнийг одоо меншентиг сайжруулах замун одоо эдийн засга яаж аврах уу, хүн амаа яаж вакцинжуулах уу гэдэг тал дээр онцгой анхаарал хандуулан ажиллана. Үндсэндээ 430 орчим мянган хүний ажлын байр эрсдэлт төрсөн ийм одоо дүн гарч байгаа. Тийм учраас бид нар одоо үндсэндээ хувийн хөвшил, ажлын байр олгогч талаа засгийн газар онцгойлон анхаарал хандуулж өмнө нь авч явжсэн хэрэгжүүлсэн арга хэмжээгээ илүү одоо цогц хөтөлбөр болгож ойрын үед одоо авч хэрэгжүүлнэ гэдгийг танд хэлэх нь зүйтэй баха гэж бодож баярлаа. За одоо Онцгой хуулийн тахимаас ирхэм гүшүүн Жамийн хорлоогийн Сүхбаатар